компаниуд ард иргэддээ аюултай үйл ажиллагаа явуулна гэж би бодохгүй байна. Өнөөдрийн нөхцөл байдал хүнд байгаа шүү. Ковидын дараа Монгол улсын эдийн засгийн өсөлт 4.6% орж 92 оноос хойш бол хамгийн том уналт болсон. За ингээд нэг ковидын дараа бас нэг аж ахуйн нэгжүүдийн үйл ажиллагаа жигдэх нь гэж итл ингээд ийм дайм байлдаантай холбоотой нөхцөл байдал үүсээд өнөөдөр бол нөхцөл байдал хаа хаанаа хүнд байгаа. Бидний өнөөдөр хэлж байгаа энэ хуулийн төсөл бол үндсэндээ аж ахуйн нэгжүүдэд дарамтгүй байлгах гэж байгаа шүү дээ. Дарамтгүй байлгах гэж. А үүнээс ш одоо огт шалгалт хийхгүй гэдэг юм уу? Тийм асуудал яригдахгүй байгаа. Иргэд болон аж ахуйн нэгж байгууллагын хүсэлтээр бол төлгөөт бус шалгалт явнаа. Асуудлыг газар дээр нь шийдвэрлэнэ. Ингэхдээ торгож шийдэх хааж боох тухайн асуудал ярихгүй, харин мэрэгжлийн зөвлөмж туслалцаа газар дээр нь үзүүлээд ингээд цаашдаа үйл ажиллагааг нь өргөжүүлээд явах ийм боломжийг л бүрдүүлнэ гэж. Хуулинд өөрчлөлт оруулахгүй бол болохгүй. Нэг үндэслэлийг бас сая баасан дөрчлөөр хилчиж байна л да. Төлөлгөө шалгалтыг хуулиар явуулах хэрэгтэй байдгийг юм аа. Үүнийг болохын тулд хуульд өөрчлөлт оруулах шаардлагатай гэж нэгдүгээр. Хоёрдугаар хуулинд өөрчлөлт хийхгүй бол бид хизээ мөрдөж байлаа да. Төсвийн хэмэлтийн талаар хэдэн жил ярьсан бilé? Төсвийн хэмэлт хийгдэхгүй л байгаа. Тийм учраас аргаа бараа төсвийн хэмэлтийн тухай хуулийн төслийг засгийн газар оруулж ирж байгаа үсттэй. Тийм учраас бол төлөлгөөт одоо хяналтыг зогсооё гэдгийг хуульчлахгүй бол нөгөө хууч уламжлалт дараагаараа ингээл хийгээл яваал энэ гэсэн үг. Түүнээс гадна энэ хуулийн төсөл бол энэ аж ахуйн нэгжүүдэд хүндрэлтэй үед дарамтнаас чөлөөлөхөөс гадна цаашдаа манай мэрэгжлийн хяналтын байгууллага хандлагын цоошин өөрчлөлт хийх ийм одоо санаа оноотойгоор оруулж ирж байгааг би яагаад гэшүү дэмжих байгааг би ойлгохгүй. Энд чинь хянахгүй шалахгүй гэсэнгүй шүү дээ. Ерөөсөө мэрэгжлийн тусламж зөвлөгөө өгдөг, ард иргэдэд хамтарч ажилладаг, аж ахуйн нэгжүүдэд зөвлөгөө өгдөг, сургалт явуулдаг ийм цоошин хандлагыг төлөвшүүлэх хэр зэрэг үгүй ээ. Хуучнараа явна. Айгүй бол энэ аж ахуйн нэгжүүд чинь айх төр үйл ажиллагаа явуулаад ард түмнээ хорлчихно гэдэг. Гэхдээ бид нар одоо итгэх хэрэгтэй шүү дээ. Бид нар засгийн газар төр аж ахуйн нэгжүүдэд ард түмдээ итгэхгүй бол хэн итгэх юм? Ямар аж ахуй нэгж одоо ингээд алдаатай үйл ажиллагаа явуулаад ард иргэдэд хорлоод дараа нь хөл дээрээ зогсно гэж тооцдог тийм тэнэг одоо хүн байх уу? Байхгүй шүү дээ. Тэгэхээр одоо энэ уламжлалт хандлагаасаа бас жоохон салах хэрэгтэй байна. Энэ хүмүүсийн энэ хилээд байгаа энэ хандлагын өөрчлөлт хийх гээд байгаа энэ хуулийн төслийг дэмжих нь зүйтэй. Тэгээ би одоо энэ амьдрал мэддэг аливаа асуудалд хөрсөн дээр бууж ханддаг энэ нямагийн холт гишүүн энэ хуулийн төслийг ахлаад бидэнд ингээм ойлгомжтой тайлбар өгж байгааг би хүлээж авах хэрэгтэй гэж ингэж бодож байна. Түүнээс гадна энэ хууль зүйн дотоод хэргийн яа мэрэгжлийн хяналтын маань маш ойлгомжтой тайлбаруудыг өгөөд нь шүү дээ. Тэгээ эндээс бол одоо нэг тийм ард иргэдэд хайртай хүн болоод аюулаас хамгаалах гэж байгаа энэ баатрийн дүрд бол тогтоод тах би шаардлагагүй гэж бодож байна. Угаасаа аж ахуйн нэгжүүд тийм үйлдэл хийхгүй. Хийхгүй шүү дээ. Тэгэх юм бол өөрөө дампуурна. Одоо болж үгүй л ерөөсө хяналт шалгаад нэг торгоол хідэн дүрэг авах юм бодоод тах. Энэ ковидын дараах болон дайны нөхцөл байдалтай холбоотойгоор аж ахуйн нэгжүүд маань үндсэндээ одоо дампуурч байна. Эн дээр жойхон ч гэсэн боломжийн дэмжлэгүүдийг үзүүлэе гэдэг юм шин хандлага гаргаж байгааг би хүлээж авах хэрэгтэй гэж бодож байгаа. Энэ хуулийн төслийг дэмжих хэрэгтэй. А ингэснээр хяналт шалгалт байхгүй болох тухай огт асуудал байхгүй шүү. Харин хамтарч ажиллаа дахин хэлэхэд зөвлөгөө өгнө, сургалж явуулна, улмаар мэрэгжлийн түвшинд ажиллах тэр боломжийг нь төрийн үйлчлэгээр мэрэгжлийн хяналтын байгууллага хангаж өгье гэдэг нь шүү. Энэ тийм ойлгомжгүй байна уу? Тэгээ та бүхэн маань хэлээд дахиад одоо тайлбарлалаа. Яагаад юу ч энэ гүшүүд үнийг эсэргүүцэт байгаа гэж бодож байна? Та бүхэн юуг нь буруу тайлбарлаад байна? Баасан дөр зэрэг сайн зэрэг. За пржуугийн сайн зэрэг төрийн нэрмчиг нэр. За бид нар бол яг хөө мэдээж гişүүд өөрийн байр суурь санаа оноо хилж байгаа гэдэг дагуулгаар нь хүлээж авч байгаа. Үнэхээр бас бодиттой шүүмжлүүдтэй үл нэг мэдээж зас залруулаад явах болцоо нь одоо байгаа. А ерөн зүгээр яг сарангирал гişүүний хилж байгаа зүйлийг бид нэр зорж байгаа. Хандлагын өөрчлөлт. Энэ хандлагын өөрчлөлт хийхэд бол бид нар арга барил за эргээд энэ өнөөдрийн төвшөнд бас энэ ковидын нөхцөл байдал за одоо ингээд айн бүхий байдлын нөхцөл байдлаас дараагаар энэ эдийн засаг бас амаргүй байгаа. Шинэ мэрэгжлийн хэлтийн ерөнхий газрын хувьд жилд 100,000 орчим төлөвлөгөөтийн шалгалтыг төлөвлөөд 6,400 орчим нь хийдэг. Одоо мэдээж энэ дээр бас тодорхой хэмжээнд нь хурж очиж чадахгүй. Энэ ирээрэл аж ахуйн нэгж байгууллагуудад бас тодорхой хэмжээний дарамт хүн сурталуд байгаа.
Энэ бол зөвхөн мэрэгжлийн элтийн үлгийн газрын статистик хэлж байгаа. Үүний дараа татварын нийгмийн даатгалын чиг гэдэг юм уу? Чиглэл чиглэлийн одоо 178 байгууллагын хяналтууд ингэж орж байгаа. За энэ завсрын үеийн хуулийн дараагаар бид нар төрийн шалгалтын хуулийг цогц байдлаар шийдэж магадгүй энэ төлгөөтийн шалгалтуудыг хийдэг энэ цаг хугацаага тухайн байгууллага дээр одоо уйлдуулах энэ асуудлыг хамтарч хийдэг энэ асуудлыг бас шийднэ гэж харж байгаа. Мэдээж одоо юу гэдэг аж ахуй нэгж байгууллагын тэр усын мөртлөлийн дугаар дээр нь оруулахад за мэрэгжлийн хэлт хийх юм байна, татвар хийх юм байна, нийгмийн даатгал юм байна. Энэ жил энэ А компани дээр тэгэхээр энийг энэ цаг хугацаанд хамтраад хийчихэж гэдэг юм ингээд төрийн байгууллагуудын уйлдааг бид нэр сайжруулах чиглэлд нь бас одоо хууль эрх зүйн өөрчлөлтийн давхардлыг арилгах чиглэлд нь бас хууль эрх зүйн өөрчлөлтийг хийнэ гэж бодож байгаа. Тэгэхээр бидэд бас түрүүнийг хэлээд байгаа. Энэ хууль тогтоомж стандартыг мөрдүүлэх асуудал бол зөвхөн төлгөөтийн шалгалтаар хийгддэг ажил биш. Энийг сурчлан таниулах, ойлгуулах, хамтран ажиллах энэ зарим төрийн шалгалтыг одоо төр зогсоох хуулийн ард бол өөрсдөө шалгах шалгуулагч тухай биш, хамтран ажиллаж яаж одоо чанартай үйлчлэгээ бүтээгдэхүүнийг иргэд аж ахуй нэгж байгууллагатай хөрөхүү гэдэг л зүйлийг бид нэр зорж одоо хандлагын өөрчлөлт, хаа хаанаасаа хандлагын өөрчлөлт, хаа хаанаасаа хамтарч ажиллах энэ болцоог л бид нэр одоо ирэлхийлж энэ хуулийн төслийг өөр засгийн газраас өргөн барьсан гэдэг зүйлийг бас дахин нэг тодотгох хэлье. За баярлалаа. За нэмагийн хөлтгш шүү. Нэмжруулна. Хөрөөн чин зэрэг гүшүүн, за анх төвшин гүшүүн бас ярьчих шиг боллоо. Нэг зүйлийг одоо жишээ нь энэ хуулийн 1-2 дугаар зүйлд заасан шалгалтыг хийгээд алдаа дутагдал гарсан бол жишээ хүний амнаас өргөдсөн элдвийн онцгой асуудал байвал одоо шаардлага өргүүлнэ, туслан сануулна гэж хэн гэсэн яагаад ийм байгаа гэдэг маягийн асуулт тавьчих шиг болов хэрэг би буруу ойлгоогүй болов. Тэгээ энд ийм үг байгаа байхгүй 3 дугаар зүйл дээр нь одоо энэ 1-2 дугаар зүйл заасан төрийн хэн шалгалтыг хийхдээ үйл ажиллагаагийн шууд зогсоохоос бусад дутагдал гэж байгаа. Ноцтой зөрчил гарсан бол тэр чинь шууд зогсоогоо л авах арга хэмжээгээ аваад торгоол шийтгэлийн хүлээлгэл явуулна гэсэн үг шүү дээ. Бусад тохиолдолд заавал одоо торгоол зогсоогоод байхгүй сануулаад зөвлөөд анхааруулад явъя. За тэгээд давтвал мэдээж тэр өөр. Тэгэхээр энэ үгийг манай гишүүд бас дутуу хараад байгаа юм биш байгаа да. Шууд зогсоохоос бусдад гэж байгаа шүү. Хоёр ангилсан ба штт. Ноцтой юм бол шууд зогсоон торгон шийтгэх нь хариуцлагын хүлээлгэх нь. А бусад тохиолдолд нь сануулъя. Зөвлөн туслах ийм шаардлага өргүүлээ. Чи өөрөө том юм штт үг нь. Одоо үйл ажиллагаа явуулж байгаа байгууллагуудад яг үнэн одоо өнөөдөр ингээл жижиг ч гэсэн дутагдал байвал нэг байцаагч давхиж очивол үзмжээр очихны ажлыг зогсооно гэж зогсоочдөг. Тэгээ ганцхан энийг нь аваад үзсэн ч гэсэн уг нь бизнесийн хэрэгтэй л үйл ажиллагаа явуулж байгаа хүмүүс хэрэгтэй л хууль гарах гэж байна гэж бодоод байгаа юм л та. Тэгээ энэ үнийг бас манай гишүүд их ялгаж салгаж ойлгуул. Уу ойлгох хэрэгтэй л байна л та. Хуулийн нэгэ бичсэн юм шин буруугаар өөр юм ярьж байгаа шүү дээ. За одоо хоч онцгийн сарын жилгэж шун тодруулжсан. За бид нар ч одоо нэг шин сэргэлтийн бодлого гээд яралтай журмаар оруулж ирээд бүгдээрээ дэмжлээ гээд ингээд гар хөлөө өргөд ингээд баталчихсан байж байгаа. Тэрний зургаад нэг төрийн бүтээмжийн сэргэлт. Эн дээр бол ард иргэстэй айл болох одоо хүн цорталгүй ийм үйлчлэгээ төр үзүүлнэ гэдэг ингээд заасан байж байгаа. Одоогийн байдлаар 600 гаруй үйлчлэгийг бол цахимаар ингээд үзүүлж байгаа. Гэхдээ энэ хүрээнд ч гэсэн би хийгдэж байгаа ажил гэж ингэж ойлгож байгаа шүү дээ. Нэгдүгээрт. За хоёрдугаарт энэ асуудалтай шууд холбоогүй боловч нэг зүйл байна зандаа дараа. Энэ иргэд болон аж ахуй нэгжүү за санаатай санаагүй янз бүрийн хуулийн зөрчил байгаа байхаа. За ингээд энийг цагдаа болон хууль хяналтын байгууллагаас шууд дансыг нь хачиж байгаа юм байна. Гэхдээ тэр хэрэг түвгэн яваа шалгагддгийм байгаа биз. Энэ нь одоо үйл ажиллагаагаа бүрэн зогсооно гэсэн үг биш үсттэй. Ингээд ерөөсөө дансыг хагаад нөгөөдөл чинь үйл ажиллагаагаа явуулж чадхаа болчихсон ийм хүнд нөхцөлд. Гэхдээ дансыг нэгээ тэгээд тэр хэрэг түвгт орооцсон юм бол тэрийгэ шалгуулад явах боломжтой гэсэн үг шүү дээ. Хэрэг түвгт орсон гэдэг маань амжирахгүй үйл ажиллагаа явуулахгүй гэсэн. За хэр болох вэ? Хөлөө дотоод хэрэг юм төрнө юм чинь.